За өдрийн сайхан мэндэ. За Veda компанийнхаа улс нүдний шилийг Европын улс орноор одоо таниулаад явж байна. За ингээд улсчууд зүгээр ингийн штэ. Ингээд болоо. Хөдний 3-ны 2 дээр н ороод байгаа байхгүй. Тэгээ номтой болгоод байгаа. За ном бол ямар учиртай юм гэхээр хүний бүх тэнцвэрийг шийдэж өгдөг. Дээрээс нь таны энергийг сэргээдэг. За дээр үед бол одоо манай Чингис хаан маань яасан гэхээр дэлхийн талыг эзлээд явж байхдаа ерөөсөө яг ингэж явж байсан байна шүү дээ. Мориндоо мордоод тэ эмээл дээр яадаг дөрөөлөө тэ ингэ явж байсан байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө морины дөрөө гэсэн үг шүү заяа. Тэгээ яагаад энийг ярьж яах нэхээр тэр морио унаад дөрөөлөд явж байхдаа хүчтэй байсан, чадaltaй байсан, тэнцвэртэй байсан, ноён нуруу сайтай байсан. Яагаад тэгэхээр монголчууд одоо морио унахаа болчиход байгаа учраас яаж юм? Одоо нума зүгээр болоо орчин цагт. За нүдний шил бол угаасаа ойлгомжтой шүү дээ. Байгалийн эм учраас хүчил дөрөгчийг ядгаруулахаар нүднээс нөлөөс гарах, нүд нуухдах, нүд захтнах, нүд аргах, нүдний даралт гэдэг бүх асуудлыг шийдэж байгаа. За дээрэс нь яаж байгаа вэ? Харшил, гамрит, нойрыг сайжруулж байгаа. Энэ худлаа зүйл биш байхгүй. Хүмүүс ярьж байгаа шүү заяа. Ард түмэн ярьж байгаа үр дүнгээ. За улууч бол энгийн зүйл байгаа шүү. Ингээд болоо шүү дээ. Ингээд гутал дотор чи явж яах нь шүү. Таныг тэнцвэртэй болгоно, номтой болгоно, эрүүл болгоно. Одооны хүүхдүүд яасан? Дан паркетын шалтаар ингэж явсаар байгаад ил шороон дээр тоглохоо болцсон шүү дээ. Тийм учраас яасан гэхээр номгүй болчоод эрүүл мэндийн асуудал адлаад байгаа байхгүй юу? За тэгвэл энэ ном гэдэг чинь хамгийн чухал зүйл байх нэ. За ингээд ийм энгийн шүү. Гэхдээ манай улууч шил энгийн зүйл биш ээ. Үнэхээр төгс төвлөр хийсэн олон жилийн баталгаа нотлоход эрдэмтдийн бүтээл гарал үүслийнхаа QR кодтой байгаа шүү. За эрүүл энхийг хүсье. Баярлалаа.